Сэдэв үзэл бодол. Сайн мэцэн үзэгчдээ сэдэв үзэл бодол нэвтрүүлгийн ээлж дугаар маань эхэлж байна. Тэгэхээр сэдэв үзэл бодол нэвтрүүлгийн өнөөдрийн дугаараар бид та бүхэндээ Монгол улсын ерөнхий сайд хөрөлцөхийн баталсан нийгмийн даатгалын шимтгэлийг чөлөөлөх хэсэг асуудал өнөөдөр яг боддоор хэрэгжиж чадчихэв үгүй юу гэдгийг ард иргэдийнхээ байр суурийг мөн сансгар хичээлээ. Ингээд та бүхэнд нийгмийн даатгалын шимтгэлийн талаар иргэд ямар байр суурьтай байгаа, чөлөөлтийн талаар иргэд ямар байр суурьтай байгаа тухай мэдээллийг та бүхэнд дараах ярилцлагуудаас хүргэе. За, манай байгууллагын зүгээс бол ер нь хэрэгжиж эхэлж байгаа. Тийм. Аа, тэгвэл яг одоо биелэлээ болоод гар дээр яасан нь бол одоогор байхгүй байна л да. Аа, ерөнхийдөө бол компани зүгээс хэлж ярьж байгаа нь болохоор яг ерөнхий сайдын засгийн газрын гаргасан шийдвэрийг хүндэтгэх болно гэдгээ бол компани зүгээс бид нар дэлгэж тань хэлсэн байна. Тэгсэн эрүүл мэндийн 2% сутгуулаад тэгээд тавсан да. Сэтгэл хангалуун байгаа. Бүгдээ орсон. Тэгтээ шимтгэл тодорхой хэмжээгээр авч байгаа юм шиг байна. Тэг, нийгмийн даатгал хувийн орлого алан дотор бас айл алийн сутгасан. Тэгвэл ер нь хэрэгжээгүй гэсэн үг үү? Ер нь л тийм хэрэгжээгүй. Одоо нас л мэдэгдэх байх та. Тэг, сая юу яагагүй л энэ одоо арай мэдэрч эхлэхгүй л шүү. Таны амьдралд яг энэ чөлөөлөлт яг бодлоор хэрэгжиж чадж байна уу? Чадж байгаа. Сэтгэл хангалуун үнэн зөв гараас нь. Тэгсэн. Энэ шийдвэр ер нь хэр сэтгэл хангалуун байна? Сэтгэл хангалуун минь аа. Тийм, ямар ч сан ард дэрэгдтэй бас нэг хурж байгаа учраас ямар нэг юмжигээр ард түмний нуруунд дээрээс бас ачааллыг авч л байгаа. За, одоо тэрийг нь бол одоо би ч бол сайн тэрийг бол юу гэж үзэвгүй шүү. Эх шалгаж л үзөөгүй шүү дээ. Тэгээ минийх бол гайгүй байхаа л гэж бодож байгаа. За, яг уу тухайн хүмүүс л шалгах байх л та. Тухайн хүн өөрөө яг ажил хийж байгаа юу, ажил хийхгүй байгаа юу. Яг миний хувьд бол өнөөдөр бол яг нэг нөлөөс юм бол байхгүй л байгаа юм. Тийм. Тэгэхээр яг уу хүн хүмүүс шалгах байх. Сэдэв үзэл бодол.